Бид хангарт студиэс зочны ярилцлагаар мэдээллийн хөтөлбөр үргэлжлүүлж байгаа. Нэвтрүүлэг цоглоон амжилт зочинтой ярилцсана. За их үзэгчдээ манай өнөөдрийн дараагийн зочноор шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн криминалистикийн шинжилгээний газрын дарга цагдаагийн дэд хурандаа ган тогтох оролцож байна. Өдрийн мэнд хүргэе. За танай телевизийн хамт олонд олон нийт телевиз үзэгчдийнхээ амрыг ирье. За хоёулаа ярилцлага шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэн болон криминалистикийн шинжилгээний газрын бүтэц зохион байгуулалт үйл ажиллагааны онцлогийн талаар танилцуулж яриагаа эхлэе. Үзэгчдэд та бас яг энэ байгууллагын талаар мэдээлэл өгөх үү. За манай шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэн 21 аймагт шүүхийн шинжилгээний албатай. Улаанбаатар хотод нийслэлийн шүүхийн шинжилгээний газар нь Улаанбаатар хотын 8 дүрэгт криминалистикийн шинжилгээний тасагтай. Хүрээлэн дотроо шинжилгээний үндсэн 4 газартай криминалистикийн шинжилгээний газар, шүүхийн эмнэлгийн шинжилгээний газар, тусгай шинжилгээний газар, эдийн засгийн шинжилгээний хэлтс гэсэн ийм газар хэлцүүдтэйгээр үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгээ орон даяар тийм ээ хичнээн хүмүүс ажиллаж байна. Одоо манай нийт оронтой бол нэг 515 хүн яг өнөөдрийн байдлаар л ажиллаж байгаа. За та бүхэн бол одоо яг жишээлбэл тухайн хэрэг боллоо гэдээ яг хэргийн газар дээр очиж криминалистикийн шинжилгээ хийдэг тийм. Тэгжээж эн чинь бол одоо хэргийн илрүүлэлттэй бол одоо яг онцгой тийм ач холбогдолтой чухал үйл ажиллагаа явуулдаг ийм байгууллага гэж ойлгож байна. Тэгэхээр криминалистикийн шинжилгээнийхэн одоо яг одоогийн үйл ажиллагааны талаар та мэдээлэл өгөх. Тэгэхээр манай криминалистикийн шинжилгээний газрын аль багч нар бол хэргийн газрын үзлэгт мэрэгчлэтнээр оролцож хэргийн газраас уул мөр эд мөрийн баримт илрүүлж бэхжүүлэх мөн одоо шүүгчийн захирамж болон эрх бүхий албан байгууллага албан тушаалтны томилсон шинжилгээ хийх тогтоолыг үндэслэн шинжилгээ хийж шинжлэх ухааны үндэслэлтэй хуулийн хүрээнд дүгнэлт гаргаж ажилладаг юм тусгай чиг үүрэг бүхий газар байгаа. Одоо бол ерөнхийдөө бүх юм захимжиж байна л да. Тэгэхээр одоо хурууны хээж байдаг юм уу тухайн одоо мөр зөр үлдсэн одоо мэдээллийн сангууд танад байдаг ийм мэдээлэл байгаа л да. За манайх одоо манай криминалистикийн шинжилгээний газар нь бол үндсэн 6 лабораторитой бичиг баримтын шинжилгээний лаборатори, галц зэвсгийн шинжилгээний лаборатори, автотехникийн шинжилгээний лаборатори, гарын мөрийн шинжилгээний лаборатори, мөр судлалын шинжилгээний лаборатори, гэрэл зураг, дүрс бичлэг, дуу авьяаны шинжилгээний лаборатори гэдэг 6 лабораторитой. Энэ лабораториуд маань яг гэхээр хэргийн газраас илрүүлж бэхжүүлж авсан уул мөрөө харьцуулж үзэх сангуудтай байдаг. Өөрөөр хэлбэл манай гарын мөрийн шинжилгээний лаборатори гэхэд Оросын холбооны улсын Бабилон фирмийн Адис Бабилон гэсэн системийг ашигладаг. Энэ систем нь болохоор яадаг гэхээр дардас, мөр дардас, мөр дардас мөр гэсэн чиглэлээр ингээд хайлтж шинжилгээ хийдэг ийм сан байгаа. Энд болохоор яг гэхээр манайх одоо гэмт хэрэгт холбогдоод ял эдэлжсэн эсвэл гэмт хэрэгт шижиглэгдэж одоо шалгагдчихсэн ч юм уу эсвэл захиргааны зөрчил гараад эрүүлжүүлэгдсэн хүмүүсийн гарын дарцыг аваад энэ сангаа баяжуулдаг. Энэ сандаа одоо нийт одоо өнөөдрийн байдлаар нэг 540 орчим мянган хүний гарын дарц байна. Мөн хэргийн газраас илрүүлж бэхжүүлж авсан 160 эдэн орчим мянган хүний эзэнгүү мөрөөд байгаа. Энэ мөрнүүд маань байнга одоо шинээр дарц ороход хайлтанд автоматар явагдаж идэг. Сонирхолж ярихад сая 2018 онд манай нэг газрын гарын мөрийн шинжилгээний лабораторийн нэг ахлах шинжээч маань 20 жилийн өмнө үлдэгдсэн онц ноцтой хүн амны хэргийг одоо хэргийн газраас нь илрүүл бэхжүүлж авсан мөрөнд санд хадгалагдаж хагаад нөгөө хүний дарц орсон одоо орсны улмаас яг гэхээр илрүүлж одоо энэ хэргийг нөхөн илрүүлж ирсэн. Тэгэхээр бид нар бол манай газрын аль багч нар бол ер нь та түрүүн хэлжсэн хэргийн газарт очиод улмөр бэхжүүлж авдаг гэх юм. Тэгэхээр одоо бүх хэргийн газарт одоо ингээд багаар очиж ажилладаг. Жишээлбэл одоо нэг галц зэвсэг ашиглаж үлдэгдсэн гэмт хэрэг үлдэгдсэн дуудлаганд явлаа гэхэд галц зэвсгийн шинжилгээний лабораториос мөр судлалын шинжилгээний лабораториос гарын мөрийн шинжилгээний лабораториос гээд баг гараад очиж хэргийн газар үзлэгт оролцдог байгаа. Тэгээд тэндээс илрүүлсэн уул мөрөөрөө одоо бид нар гэмт хэрэгтнийг одоо халуун мөрөөр нь илрүүлэх мөн одоо утсан одоо эзэн холбогдсон тогтоог хэрэгүүдийг нөхөн илрүүлэх одоо тусалцаа үзүүлээд ажиллаж байгаа. За та бүхний ажлын ачаал одоо хэр вэ? За ажлын ачаалал бол сүүлийн жилүүдэд бол эрс нэмэгдсэн. Одоо энд хэлэхэд бол 2011 онд манайх хамгийн сүүлд одоо
нэг шинжээч одоо 7 хоногт хэдэн шинжилгээ хийх үү, хэдэн хэргийн газрын үзлэгт явах уу гэдэг шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр оронтойгоо батлуулж ирсэн. Тэгээд 2011 онд одоо жишээлбэл 6136 шинжилгээ криминалистикийн шинжилгээ хийж ирсэн байна. Мөн одоо 21496 хэргийн газар үзлэгт оролцож ирсэн. Ингээд он жилүүд өнгөрөөд одоо 2018 ондны жилийн эцэр болохоор 13293 шинжилгээ хийгээд 33560 хэргийн газар үзлэгт оролцож байсан байна. 19 оны эхний 3 сарын байдал 3 улирлын байдлаар бол 10931 шинжилгээ хийгээд 24727 хэргийн газар үзлэгт оролцсон байна. Тэгэхээр одоо анх одоо 11 онд одоо батлуулж ирсэн оронтой маань дахиад одоо 2 дахин нэмэгдэх шаардлагатай тийм ачаалтайгаар өнөөдөр манай газрын албаагч нар бол ажиллаж байна. Тэгэхээр танах бол криминалистикийн шинжилгээний газар тийм. Тэгэхээр танах газар энэ хичнээн оронтойтой ажиллаж байна. Манай газар бол яг одоо шүүхийн шинжилгээний криминалистикийн шинжилгээний газар бол өнөөдөр яг энэ Улаанбаатар хотод бол 46 хүний оронтойтой ажиллаж байгаа. Тэгээд хөдөө орон нутгийн одоо аймагуудын 21 аймагт байгаа шүүхийн шинжилгээний алба, нийслэлийн шүүхийн шинжилгээний газарт байгаа Улаанбаатар хотын 8 дүүрэгт байгаа криминалистикийн шинжилгээний тасгийн шинжээч нарыг оруулахаар нэг 210 орчим криминалистикийн шинжээч нар. Хотод та 46 хүн байна. Энэ хүмүүс маань яг хурж одоо ажиллаж чадчихна одоо оронтой яг хангалттай. Энэ 46 хүн маань бол одоо манай миний түрүүн хэлдэг нэг 6 лабораторид ажиллаж шинжилгээ хийж байгаа. Тэгэхээр одоо тэр шинжилгээний тоо одоо ингээд өссөн. Одоо жишээлбэл манай гарын мөрийн шинжилгээний лаборатори гэт чинь 8 шинжээчтэй үйл ажиллагаагаа явуулдаг. Энэ 8 шинжээч маань 7 хоногт 100 шинжилгээ хийх үеч гардаг. Ажилттай ажилладаг гэсэн. Тэгэхээр та бүхэн бол одоо хэргийн газрын одоо хамгийн түрүүнд та бүхэн очиж тийм хэргийн газрын шинжилгээ хийдэг юм хүмүүс байна. Тэгэхээр гэмт хэргийн гаралт ерөнхийдөө энэ ихсэж гин үү, буурч гин үү гэдэг бас талаар та бүхэн бас мэдээлэл өгөх бах тийм. Одоо яг миний түрүүний хэлдэг онд харьцуул одоо 2011 он 2019 онд харьцуулж хэлсэн тоол ерөөсөө нэг харуулчихлаа юм л да. Хэргийн газрын үзлэгт очсон тоо гэдэг жишээлбэл 11 онд 21500 удаа очсон бол одоо 19 оны эхний удирдал гэхэд эхний 3 удирдлын байдлаар хэлбэл 24000 гаруй явцсан байгаа хэрэг. Тэгэхээр одоо дахиад одоо сүүлийн дахиад 3 сар одоо 4-р удирдлын тоог нэмэхээр бол нэмэгдэж ийн л гэсэн өссөн л дүн гарна гэсэн үг. Тэгээ шинжилгээг ч гэсэн одоо жишээлбэл тэр 6000 шинжилгээ байхад 11 онд одоо 13000 гэхээр чинь 2 дахин нэмэгдсэн байна л. Гэмт хэрэгтнийг бол илрүүлэхэд та бүхэн ерөөсөө маш их ашиглалтай. Та бүдгийн гаргасан шинжилгээ бол яг тийм тэнд бол одоо жишээлбэл хэргийн газраас манайхаа одоо бүх төрлийн ул мөрийг илрүүлж байна л да. Одоо ерөөсөө нэг мөрн үлдэхгүй зүйл гэж үгүй гэж хэлсэн байдیں۔ Энэ маань юу гэсэн үг гэхээр хүн хөдөлжил байгаа бол ул мөрн үлдэнэ л гэсэн. Тэр гутлын улны мөр үлдэнэ, гарын мөр үлдэнэ, одоо үс мөр үлдэнэ, үс үлдэнэ гэдэг одоо хүний биоматериал одоо хүнээс ямар биоматериал гадуу тэр бүхэн тэр хэргийн газар байдаг гэсэн үг. Тэгэхээр тэр бүгдийг илрүүлж бэхжүүлж авч чадвал тэр гэмт хэргийг халуун мөрөөр нь шуурхай илрүүлж чадна л гэсэн үг. За шүүхийн шинжилгээний байгууллагын цаашдын зорилтын талаар ярих. Одоо эн чинь одоо маш их шинжилгээ ухааны дэвшилтүүд их байна. Тэгээ та бүхний ажилд одоо бас тэр маань яаж нөлөөлж орж байна. Одоо манайх одоо жишээлбэл дунд хугацааны, бага хугацааны, урт хугацааны гэдэг стратеги төлөвлөгөөгөө боловсруулад тэрийг мөрдөд ажиллаж байна л да. Тэгэхдээ бидний нэг онцолж хэлмэр юм юу вэ гэхээр одоо жишээлбэл сая нодлон жил манайх одоо хууль зүйн дотоод тэргийн яам засгийн газрын дэмжлэгтэйгээр одоо хар тамхины шин төхөөрөмж авсан. Энэ маань одоо жишээлбэл урд нь бид нар зөвхөн хүний цуснд юм уу шээсэнд хар тамхины шинжилгээ хийдэг гэсэн бол одоо манай тусгай шинжилгээний газрын хүний биоматериал бүх биоматериал шинжилгээ хийдэг болсон гэсэн. Өөрөөр хэлбэл үс, шүлс, цус гэх бүх юм хийж чаддаг болсон гэсэн үг. Энэтийг одоо бүх ганцхан одоо энэ тусгай шинжилгээний газрын химийн лабораторийн юм төхөөрөмжтэй болгож бусад одоо бүх лабораториудаа бид нар тийм одоо орчин үеийн тоног төхөөрөмжтэй болгохоор одоо ажиллаж байгаа. Энэ ажиллагаа маань одоо 20 оноос эхлээд хэрэгжин нэгдүгээр удирлаас энэ маань юу гэхээр бүгд найрамд Солонгос улсын олон улсын хамтын ажиллагааны койкагийн төсөл манад хэрэгжиж байгаа 7 сая долларын. Энд манад одоо бид түрүү хэлсэн гэрэл зураг дүрс бичлэгийн шинжилгээний лаборатори гэж хэлсэн. Энэ маань бүр дижитал шинжилгээний лаборатори болж өргөжөөд тоног төхөөрөмж нь дэлхийн хэмжээнд нийцхүүц тийм стандартад нийцхүү тийм тоног төхөөрөмжөөр тоноглогдож байгаа. Мөн химийн шинжилгээний лаборатори,
ДНХ-гийн шинжилгээний лаборатори, бичиг судлалын лабораторид бүгд энэ төсөлд хамрагдаад бүх техник тоног төхөөрөмжүүд нь шинжлэгдэнэ. 20 оны 1-р удирдал гэхэд манайх одоо дэлхийд одоо нийцхүүц хэмжээний стандартад нийцхүүц хэмжээний тоног төхөөрөмжүүдтэй болно гэсэн. Тэгэхээр тоног төхөөрөмжтэй болцохоор бид нар яах вэ гэхээр боловсон хүчний бэлтгэх асуудал гарч ирнэ. Тэгэхээр манай хүрээлэнгийн удирдлагаас одоо манай аль паагч нарын хэлний бэлтгэлийг одоо сайжруулахаар одоо ингээд үе шаттайгаар ажиллаж байгаа. Эдгээр маань одоо англи хэл, солонгос хэл үзээд ингээд 2, 3 дахь үе шатанд ороод явж ин дэвлэл рүү ахиад эдгээр маань яг гэхээр энэ төсөл хэрэгжснээр солонгост мөн гадаад оронд сургалтанд хамрагдаад нөгөө шинэ тоног төхөөрөмжн дээр ажиллах чадвартай болно гэсэн үг. Тийм ээ. Одоо хүмүүсээ одоо чадваржуулах дэлхийн хэмжээний одоо яг ийм криминалистикийн шинжилгээ хийх ийм чадвартай суулгах хэрэгтэй ойлгож байгаа тийм. Хар тамхи ярьж л да та. Тэгэхээр энэ Монгол улсад бол хар тамхины хэрэглээ ерөнхийдөө аюулын харан дэлтлээ гэл бидэнд ч бас их мэдээлэл ирэх юм л да. Тэгэхээр энэ тал дээр бол одоо та бүхэн яг илрүүлэлтэн дээр хэргийн газар очиод одоо хадгалсан борлуулсан хэрэгэлсэн гэдэг дээр ч юм уу та бүхний бас оролцоо байдаг бах тийм ээ. Тэгээ одоо цагдаагийн ерхий газрын хар тамхитай тэмцэх газрын одоо манай хамтран ажилладаг. Тэр маань одоо дуудлаганд явахдаа манайхаас шинжээч нар аваад криминалистикийн шинжээч нарыг авч яваад тэр маань яг эдмөрийн баримтыг одоо газар дээр нь бэхжүүлээд дараа нь ингээд шинжилгээнд ирсэн объектууд дээр нь одоо ийм төрлийн хар тамхи байна. Эсвэл нөгөө хүний ингээд аваад ирэх юм бол ийм төрлийн хар тамхиг тийм хугацаатай хэрэглэсэн байна гэдгийг бол тогтоох боломжтой болсон. Манайх саяны шинэ төхөөрөмжөөр ажиллаад үйл ажиллагаагаа явуулж байгаа. Шүүхийн шинжилгээний одоо үндэсний хүрээлэнгийнхаа бас яг одоо үйл ажиллагааны талаар таач яг хичнээн хэлц албаттай ажиллаж байсан байна. Тэгэхээр одоо шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэн маань захиргаа удирдлагын газар, санхүү төлөвлөлтийн газар, тэгээд криминалистикийн шинжилгээний газар, тусгай шинжилгээний газар, шүүх хэмнэлгийн шинжилгээний газар, эдийн засгийн шинжилгээний хэлтэс, бүртгэл мэдээллийн хэлтэс гэсэн ийм бүтэц зохион байгуулалттайгаар үйл ажиллагаа явуулж байна. За, ингээд та хоёрын бас ярилцлах цаг ерөөхдөө өндөрлж байна л да. Тэгээд бас үзэгчдтэй бас та хандаж бас байгууллагын үйл ажиллагааг ярилцлаа л да. Тэгээд үзэгчтэй хандаж бас юм хэлмээр байна. Танаа хамтлагын зүгээс. Манай газар бол манай хүрээлэнгийн одоо нийт газар шинжээч нарт бол манай ингээд цахим ертөнцөөр бас яваад байна л да. Авилгаал авдаг, гадны нөлөөнд автдаг гэдэг ингээд яриад байна. Тэгэхээр ийм боломж бол манай байгууллагад байдаггүй маа. Яг тэгэхээр манай байгууллагад бүртгэл мэдээллийн хэлтс гэдээ байдаг. Энэ хэлтс маань яадаг вэ гэхээр одоо бид түрүү хэлжсэн нөгөө шүүгчийн захирамж шинжилгээ томилох эрх бүхий албан байгууллага албан тушаалтны томилсон томилыг шинжилгээх тогтоолыг энэ хэлтс маань хүлээж авдаг. Тэгээ энэ хэлтс маань хүлээж аваад шинжилгээ хийх шинжээчдэд томилоод өгчдөг байна. Тэгэхээр одоо би газрынхан дарга мөртлөө ямар шинжилгээг хэн гэдэг шинжээч хийж байгааг мэдэх боломжгүй. Өөрөөр хэлбэл тэр шинжээчд нөлөөлөх боломжгүй болж байна гэсэн. Тэгэхээр тэр шинжээч маань шинжилгээг хийж дууссаны дараа харин би яах вэ гэхээр энэ шинжилгээг энэ хүн маань тогтоолын дагуу асуусан асуултанд зөв хариулж өг, бүрэн гүйцэд хариулж өг, шинжлэх ухааны үндэслэлтэй хийсэн байна уу, хуулийн хүрээнд хийсэн байдаг уу гэдгийг хянаад тэгээд хаасан тэмдэглээд дараад ингээд бүртгэл мэдээлэл хэлцдэг байгаа. Тэгэхээр манай ард иргэд бол манай байгууллагын талаар одоо буруу ойлголттой явдаг. Одоо зарим хүмүүс байдаг одоо хэвлэл мэдээллээр захим ертөнцөөр бол янз янзаар л ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо тийм юм бол манай байгууллагад байдаггүй маа гэдгийг аль биесээр хэлмээр байна. Танах бол одоо яг одоо шүүхэж тийм ээ гарцаагүй нотлох баримтыг л одоо яг бий болгож гаргаж өгдөг юм чухал онцгой бол газар л да. Тэгэхээр энэ талаар бас одоо буруу тушаа мэдээлэл явдаг. Энэ дээр бол та сая тийм байхгүй гэдэг залтыг бол тийм ээ. Яагаад гэвэл энэ маань манай аль паагч нар маань тусгай мэдлэгтэй. Тэгээд дээрэс нь одоо шинжлэх ухааны байгалийн шинжлэх ухааны ололт тэдгээрийн одоо эрдэмтдийн нээж илрүүлсэн ололт амжилт одоо арга аргачлалыг ашиглаж шинжилгээ хийдэг учраас энэ шинжилгээний дүгнэлтүүд маань бүгдээрээ шинжлэх ухааны үндэслэлтэй дээрэс нь хуулийн хүрээнд хийдэг болохоор ямар ч маргаангүй. За баярлалаа танд ингээд та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ манай өнөөдрийн зочноор шүүхийн шинжилгээний үндэсний хүрээлэнгийн криминалистикийн шинжилгээний газрын дарга цагдаагийн дэд гуранда гам тогтох оролцож криминалистикийн шинжилгээний үйл ажиллагааны талаар тодорхой мэдээлэл өглөө. Хангард студиэс нэвтрүүлэгч Чоглоон амжилт зочинтой ярилцлаа баярлалаа.